Амьсгалын өөрчлөлт болон биологийн олон янз байдлын тухай нэгдсэн үндэсний байгууллагын сүр конвенцүүдийн талбуудын баг хурлыг өгдсөн уулзалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэл сүхийн санаачилгаар 2 дахь жилдээ болж байгаа энэ удаагийн уулзалтанд 17 улсын элчин сайд болон олон улсын байгууллага төр хувийн хөгжлийн төлөөлөлүүд оролцож, уур амьсгалын өөрчлөлт болоод биологийн олон янз байдлыг хадгалах чиглэлээр хэлэлцсэн байна. За COVID-19 цар тахлын нөлөө бүрэн арилаагүй, за түүнээс үүдэлтэй эдийн засгийн хүндрэлүүд улс орон бүрт байна. Гэсэн ч байгаль орчны дөрөлтөл уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдэд судруулах үчиргүй. За Монгол улсын хувьд байгаль орчны асуудалд хандах иргэд олон нийтийн хандлага өөрчлөгдөж байгаа. За мөн аж ахуйн нэгжүүдийн оролцоо сайжирч байгааг ерөнхийлөгч хөрөлсөх хэлсэн үгэндээ онцлсан юм а. Монгол улс хөлөмжийн хийг бууруулах, шингээлтийг нэмэгдүүлэх, Парисын хэлцээрээ хүлээсэн үүрэг амлалтаа биелүүлэхийн төлөө бүх төвшөнд онцгой анхааран ажиллаж байна. Манай улсын ялгуулж буй хүлэмжийн хин хэмжээ, хүн ам болон дэлхийн эдийн засгийн хэмжээтэйгээ харьцуулахад өндөрт хооцддог хэдий ч дэлхийн нийт хүлэмжийн хин ялгарлын ердөө 0.1% эзэлж байт юм а. Олон улсын байгууллагын судалгаагаар Монгол улсын ялгуулж буй хүлэмжийн хин хэмжээ сүүлийн 20 жилд 65% өссөн байна. Энэхүү өсөлтөд эрчим хүч хөдөө аж ахуй болон аж үйлдвэрийн салбар голлох нөлөө үзүүлжээ. Хурлд оролцсон олон улсын байгууллагын төлөөлөгчдөө уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх биологийн олон янз байдлыг хадгалах арга замыг сонгохдоо эдийн засгийн өсөлт хөгжлийн явцтай уялдуулах шаардлагатайг чухал гэдгийг сануллаа. Аливаа хүн амын төвлөрөл үйлдвэржил цаашлаад эдийн засгийн өсөлтөнд байгаль орчинд ямар нэгэн улмаар үлдээдэг. Нөгөө талдаа хүн улс орнуудын өөрсдөө байгаль орчны нөхөн сэргийг байгалийн нөөцийг зохистой ашиглах тал дээр итэх санаачлалтад ажиллаж үр дүнд хүрч болно гэдг нь бас харагдаж байна. Улс орнууд олон улсын тусламж дэмжлэг авахаас гадна хувийн хөвшил компаниудад тодорхой үүрэг чиглэл өгж түүнийхээ хэрэгжилтэнд хяналт тавих замаар тодорхой үр дүнд хүрдэг. Мөн хөгжлийн төлөлд хийхдээ байгаль орчны асуудлыг чухалч зүйлэх шаардлагыг тавьдаг байх хэрэгтэй. Азийн хөгжлийн банкнаас аливаа санхүүжилтийг хийхдээ ногоон хөгжлийн асуудлыг чухалчилж үздэг. За манай улсын хувьд урт дунд хугацааны хөгжлийн баримт бичгээ боловсруулж хэрэгжүүлэхдээ байгаль орчны асуудлыг олон талаас нь судалж оруулсан, харин одоо хууль эрх зүйн хувьд шинжлэх шаардлага үүдээд байгааг албаныхан хэлж байна. Бид нар илүү одоо байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтөнд өртөж байгаа газар руу хөрөнгө оруулалтаа чиглүүлэх, энэний тулд одоо оновчтой бодлогыг хэрэгжүүлэх юм судалгаануудыг хийж, энэ хөрөнгө хязгаарлагдмал хөрөнгө оруулалтыг илүү үр ашигтай газар байршуулах ийм шаардлага. Байгаль орчин ажилчлалын бол өнгөрсөн 5 дугаар сараас хулаад хуульчдын багийг байгуулж байгаль орчны багц хуулиудыг бид нар бүгдийн дүн шинжилгээ хийлгэв. Өнөөдөр Тэрбомод үндэсний хөдөлгөөний өрнөх болон сэний мэний хэлсэн хөхмөр усны төсөл, за дээрэс нь бол байгаль орчны чиглэл дээр иргэцэн ямар актууд гарвал бие биенээ дэмжих вэ, энэ уур амьсгалын өөрчлөлт эсрэг дэлхийн одоо олон улсын өмнө хүлээсэн үүрэг амлалтуудад биелэх боломж байна гэдэг тал дээр дата анализуд хийгдэж байгаа гэж ойлгож болно гэсэн. За байгаль орчны асуудал бол нэг улс дангаараа шийдвэрлэх боломжгүй олон талтай байдаг. За тиймээс дэлхийн улс орнууд хамтран шийдвэрлэх, харилцан туршлага судлах нь чухал. За чөлөөлтөд тэмцэх нэгдсэн үндэсний байгууллагын сүр конвенцүүдийн талуудын 17 дугаар баг хурлыг Монгол улсад зохион байгуулна. Төрийн хийж гүйцэтгэж